Парламент дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх талаар өнөөдөр хэлэлцүүлэг өрнүүллээ. Аливаа улс орны парламентэд сонгогдсон гишүүдийн төлөөлөлөөр нь тухайн улс орны эмэгтэйчүүдийн оролцоог дүгнэгэ. Олон улсын парламентэд эмэгтэйчүүдийн оролцоо дунджаар 26.6% байдаг бол манай улсад 17% байна. Мөн нийгмийн бусад салбарт ч шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн дуу хоолой сул байгааг хууль санаачид нь хэлээд байна. Гэр бүл салд ажилгүйдэл гэх мэт нийгмийн хамгийн эмзэг үлэгт эмэгтэйчүүд илүү охирдог. Гэтэл нийгмийн шийдвэр гаргах төвшөнд тэдний дуу хоолой бага байна. Улс төрийн намын санхүүжилт тодорхой бас далдуураа мөнгөтэй хүмүүсийг дэмжиж байгаа нь эмэгтэйчүүд болон нийгмийн бусад төлөөллийн дуу хоолойг хязгаарлах хүчин болжээ. Улс төрийн өнөөгийн тогтолцоог өөрчлөхөд эмэгтэйчүүдийн дуу хоолой хэрэгтэй гэдгийг тэд хэлж байна. Шинээр бий болж байгаа залуучууд, энэ залуу эмэгтэйчүүд, салбарын манлайлагчдыг оруулж ирэхэд намуудын үр их нь дотоод үйл ажиллагаа ил тод, санхүүжилт нь ил тод, шударга байх юм шаардлагатай гэж би боддгийн. Парламент дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх нь эрх мэдлийн асуудал биш. Нийгэмд итгэж байдлыг тогтоож төлөөллийн парламентыг сонгодог байдлаар хөгжүүлэх явдал гэдгийг онцолж байгаа юм. Манай улс ардчлалыг сонгоод 30 жил болж байгаа ч 1990 оноос хойш нийгэмд эмэгтэйчүүдийн оролцоо бага байсаар ирсэн. 2016 оноос хойш улсын хурлд 13 эмэгтэй гишүүд сонгогдсон. Энэ нийт гишүүдийн 17% л эзэлж байна. Үүнийг олон улсын дундчтай харьцуулахад бага үзүүлэлт юм аа. Эдийн засгийн эрх мэдэл, улс төрийн эрх мэдэлтэй нийлэхээр олигархийн ардчлал болдгоо гэж. Тэгвэл ийм дүр зургууд Монголын улс төрт байгаа учраас бид нар аль болох одоо эрх мэдэлд хүрч чадаагүй нийгмийн одоо бусад хэсгүүд, залуучууд, эмэгтэйчүүд, замун хөрлийн бэрхшээлтэй иргэдийнхээ устсын оролцоог дэмжих, тэдэнд одоо шийдвэр гаргах үйл ажиллагаанд оролцоход одоо бодлогын дэмжлэг үзүүлэх ёстой. Гендерийн зөрүүтэй байдлын үзүүлэлт гэж дэлхий дээр байдгийг. За энэ үзүүлэлтээр харин манай улс нэлээд ухралттай яваа. Дэлхийн 159 орноос бид 73-т нь явна. За энэ нь бол эмэгтэйчүүдийн эдийн засаг дахь оролцоо. За энэ ажилгүйдлийн төвшөнд бол манай эмэгтэйчүүдийн жин нилээн дарж байгаа. Тийм учраас л бид нэр 2010 оныг 20 онтой харьцуулахад энэ ажил эрхлэлтийн байдлаараа 12.4 нэгжийг бид ухарсан. Тийм учраас энэ асуудалд бол бид одоо онцгой анхаарах шаардлагатай. Манай улсын нийт хүн амын 51% эмэгтэйчүүд эзэлдэг. Эдийн засаг хөдөлмөрийн хамгийн ихтэй хэсэгт эмэгтэйчүүд л байдаг. Харин энэ хэрээр эмэгтэйчүүдийн дуу хоолой нийгэмд хүчтэй хүрч байна уу? Энэ байдал өнөөдөр эргэлзээ төрүүлсээр байгаа. Улс төрийн намуудын тухай хувьд, сонгуулийн тухай хувьд удахгүй өөрчлөлт орно, үүнээс тодорхой үр дүн хүлээж байгааг тэд хэлж байлаа.